Намайг гэж ярьж байгаа даа. Тэгээд яагаад энэ гэр бүлийн динамик хөтөлбөрт оролцох болсон бэ гэвэл мэдээж гэр бүлд асуудал байсан. Тэгээд асуудал маань нэлээн жоохон хүндрэх тийшээ хандсан. Тэгээд хоёулаа одоо энэнээс яаж гарах вэ те, гарцаа хоёулаа яах вэ гэдэг тал дээрээ ингээд яг үнэндээ ингээд хоорондоо ярилцахаар ингээд ярилцаж ойлголцож чадахгүй байсан л даа. Тэгээ хооронд ингээд нэлээн одоо анцаа үүссэн ч гэдэг юм уу те, ингээд хана босчихсон. Тэгээ тэрийгээ давж яаж ойлголцох уу гэдэг дээр нэлээн асуудал үүссэн. Би Моника багшийг бол мэддэг болоод одоо жил гарan болж байгаа. Энэ гэр бүлийн динамик болох гэж байгаа гээд сонсонгуутлаа оролцохын санал гээ яваад байсан. Тэгээ нөхөртөө хэлэхээс нэлээн зүрхшээгээд байсан л даа. Тэгээ яаж хийх вэ те, тэгээ нөгөө нэг ойлголцож чадахгүй байсан учраас одоо бас ингээд иймд оролцох гэхээр чи тэгээд одоо бараг мөнгөөрөө орлоо ч гэдэг юм уу те. За тэр мөнгөн сонин байдал биш байлаа гэхэд хоёулаа наад чи ороод юу ярих юм, наа чи ингэн тэгэн ч гэдэг юм уу. Тиймэрхүү зүйл дээр ингээ аймар айдастай байсан. Тэгээ хэлж чадахгүй байж байгаа амжаад бүртгэлийг хийсэн. Шөнийн энд 1 цаг болж байгаа шүү дээ. Тэгээд шөнийн 2 цаг хүртэл сууж байгаад нөгөө бүх асуултууд нь бөглөж байгаа. Тэгээд бүртгэлээ хийгдээд тэгээ азар орчихсон. А тэгээд яаж орсон бэ гэхээр яг тэр өмнөх оройн нөхрийг 10 цагт ажлаасаа орж ирэнгүүт нь чивч зүүлгээд нөгөө live нь рекорд хийсэн live-ыг сонсгоод тэгээд манай нөхөр сонсч байсан, нээрээ ч гэдэг нэг хандлага нь арай өөр болж байгаа нь ажиглагдсан байхгүй юу. Тэгэнгүүт нь тэрэн дээр нь дөрөөлөөд нээрээ энэ яг бид хоёрт хэрэгтэй байгаа. Яг бид хоёрын асуудлуудыг яриад байна. Бид хоёрт бүр хамгийн хэрэгтэй зүйлс энэ байна. Тэгээ бид хоёрт тусаагаар шиг хэрэгтэй зүйлийг одоо энэ хүн яриад байна те. Би энэ хүнийг бас тодорхой хэмжээнд мэднэ гэх. Тэгээ би өөрөө ингээд нөхөртөө тайлбарлаж ярьж өгөөд тэгээд орсон. Анхны нэг онлайн уулзалтаараа уулзцгаагаад тэгээ оролцсон байгаа. За тэгээд маш гоё зүйл нь гэвэл юу вэ гэхээр хамгийн анхны онлайн уулзалтаас эхлээд үр дүн мэдрэгдэж эхэлсэн бид хоёрт. Бид хоёр маш олон хосууд байсан те, манай одоо ангийнхан маань гэсэн үг шүү дээ те. Ангийнхан маань яг тодорхой асуудлуудыг ярьсан, тодорхой цэгийг хөндсөн. Тэгээ бид хоёр нөгөө одоо байгаа учраас бид хоёрын цаг нь тэдний цагаас арай одоо юу ч гэдэг Монгол шөнө болж байхад энд өдөр болж байсан учраас бид хоёр бусдаа нөгөө жоохон боломж олгоод бусдыгаа эхлээд холбогддог гэх тээ. Тэгээ бид хоёр хүлээж байгаад нэлээд сүүлээр холбогдсон учраас нэлээд олон хосуудынхаа асуудлуудыг сонссон. Тэгээ асуудлаа яаж гаргаж байгаа, тэгээ дасгалжуулагч багшийн маань өгж байгаа зааврууд ямархуу байна гэдэг дээр бид хоёр ингээд бас тэр өдөржингөө энэ өглөө 6 цагаас эхлээд орой 5 цагийн үед бид хоёр холбогдсон байхгүй. Тэгээ 11 12 цагийн дараа ингээд явах чинь бас чих онгойж байгаа юм л даа. Бид хоёр чинь ингээд сэтгэх харах өнцөг тий гэр бүлийн амьдрал гэж ямар байдаг вэ? Тэгээ энэ болгон ингээд бид хоёрт нөлөөлсөн. Тэгээд хамгийн сүүлд нь ингээд бид хоёр тэр олон хүмүүсийн асуудлыг сонсчоод дараа нь ингээд өөрсдийнхөө асуудал гэсэн. Хүн болгон дээр байгаа асуудал бид хоёр дээр ер нь л бол байсан. Бараг 70 80% нь тааралдсан. Тэ тэгээд бид хоёр тэр бүгдийг сонсчоод тэгээд дараа нь бид хоёр ингээд холбогдоход бас мэдээж өөр бид хоёрт нөгөө нэг асуудлууд байсан. Тэгээд маш их уйлсан эхний онлайн уулзалтаар маш их уйлсан. За тэгээд нөгөө нэг яг нөгөө нэг шарх хүндэж байсан тэр нөгөө нэг хамгийн хүнд хүнд цэгүүдэд хатгаад тий хамгийн хүнд хүнд цэгүүд дээр дараа тэрэн дээр маань илааршуулахад маш их тусалсан манай дасгалжуулагч. А тэгээд ер нь бол ингээд нэг нэгнийгээ таньдаггүй, мэддэггүй тий зүгээр л энэ хүн гэдэг одоо манай нөхөр гэдэг тий би зүгээр л нөхрийгөө гэдэг нэрээр нь л мэддгээс биш би яг ямар хүнтэй амьдраад байгаа, энэ хүн хүний дотоод хүн нь ямар юм тий энэ хүн юу хүсч мөрөөдөд байгаа, энэ хүний үнэт чанар, үнэт зүйл нь юу юм те тэр болгоныг мэдэхгүйгээр л зүгээр ингээд амьдраад бараг 5 жил болчихсон байсан. Тэгээд бид хоёр анхны уулзалтаар ингээд анхны онлайн уулзалтаар аймар их уйлсан. Тэгээ одоо энэ уйлсан гэдэг өдрийг би инээж ярих зоригтой болсон байна. Тэгээд яагаад инээж ийнэ гэхээр бид хоёр тэр өдөр тэгэж уйлаад тэрнээс хойш ер нь бараг уйлаагүй гэж хэлэхэд болно. Дахиж нэг харин тэрнээс хойш уйлсан бол дандаа баярын нулимс гарсан гэж хэлэхэд ер нь бол буруутахгүй. Тэ яагаад гэвэл бид хоёр юу юм дээр шархлаад яагаад байдаг байсан гэдгээ ойлголцсон. Бид хоёр бүх нүцгэн үнэнээ дэлгэж ярьсан. Өмнө нь ярилцаж чаддаггүй, ойлголцож чаддаггүй, жоохон ингээл юм ярихаар хэрүүл болчих гээд байдаг ч юм уу те. Асуудал үүсчих гээд байдаг байсан бол тэр өдөр ингээд яг дасгалжуулагчийнхаа хажуу те дасгалжуулагчтайгаа тэгээ маш олон одоо хосуудтайгаа цуг ингээд яриад бүгдээрээ асуудлыг шийдээд маш гоё үр дүнтэйгээр дуусгасан тэр өдрийг. Тэгээд дараагийн онлайн уулзалтан дээр болохоор бид хоёр. Маш их аз жаргалтайгаар инээгээд холбогдож байсан. Бүр аймар гоё. Тэгээд тэр онлайн уулзалтын хоорондох 7 илүү 14 хоног дотор одоо маш аз жаргалтай үйл явдлууд өрнөсөн л бид хоёр нэг нэгнээсээ юм нуухаа байсан тий. Их нуудаг байсан юм шиг байгаа. Тэгээд тэрийг нуудаг гэдгийг ерөөсөө анзаардаггүй, зүгээр л за ингээд хэлэхгүй өнгөрөөчих, хэлвэл бараг асуудал үүсчих гэдэг юм уу тий. Тэгээд ингээд дарж дараа бага багаар нь дарж явсаар байгаад ингээд аймар бул хар чулуу шиг болчихсон. Тийм байсан. Тэгээд тэрийг ингээ бага багаар тайлж эхэлсэн бид хоёр зүгээр л зангилааг ингээд тайлж эхэлсэн те. За, энийг би чамд хэлчихье те. Өө ханиа одоо ингээд найз, одоо ер нь жишээлбэл нэг найз нөхдийн холбоо те, хамаатан садны холбоо гэдэг зүйлээс болж гэр бүлд бас их асуудал үүсдэг юм байна л да. Тэгээ одоо энэ хосуудынхаа яриагаа бид хоёрын хувьд болохоор найз нөхдөөс болж их асуудал үүсдэг байсан. Нөхрийнхөө найзуудаас болж би айгүй их нөхөртэйгөө муудалцдаг байсан. А тэгсэн чинь тэрнээс болоод манай нөхөр надад найзуудынхаа талаар юу ч ярихаа больчихсон байсан юм байлээ. Тэгээд найзуудынхаа талаар юм бүр мэдэхгүй байх тусам, нөгөө мэдэгдэхгүй байх тусам улам нөгөө хүний чинь өдөөдөг шүү дээ. Энэ яагаад надад хэлэхгүй байгаа юм бол гэж эсвэл нөгөө нэг бүр сөрөг тийшээ яваад шүү дээ. Дараа манай нөхөр шууд найзтайгаа болсон үйл явдал ч гэдэг, найзтайгаа ярьсан яриа, найзтайгаа яасан юмнуудаа ер нь бага багаар нуухаа байсан. Шууд биш юм а гэхэд бага багаар над руу тэгэж яриад тиймэрхүү юм ярьж илээ, ингэж илээ гэх мэтээр те. Ингээд нууц гэдэг зүйл ингээд бага багаар задраад бид хоёрын хооронд үүссэн нөгөө хана нурж эхэлсэн. А тэгээд нөгөө дасгалжуулагч багшийн маань хэлсэн нэг аймар гоё үг байдаг байхгүй юу. Та хоёр намад надад хэлсэн юм л да. Тэгээ чи нөхрөө ирсэн хүлээ, бэкап хийгээ жоохон байж те, өөрийнхөө одоо нөгөө байх одоо хатан хааныхаа суудал дээр суугаад тэгээд юу яаж нөхрөө ингээд бэлэн болтол хүлээ. Энэ хүн одоо амьдрал те, амьдралыг аваа явж чадах чадвартай ч гэдэг юм уу те. Энэ хүний одоо оюун ухаан бэлэн болтол чи хүлээх хэрэгтэй. Тэгээд яг хувийн дасгалжуулалтан дээр бас надад тэгж хэлсэн байхгүй. Тэгээд би тэрнээс хойш болохоор ингээд жоохон за ер нь те гэдэг одоо нөгөө нэг өөрөө өөртөө би жоохон юу хийсэн л дээ. Өөрөө өөртөө жоохон ажилласан. Тэгээд жоохон за ер нь юм би тэгээ нөгөө ээж шиг байгаад юм байл л тэгэл хамаг юм хийж гүгээл чи ингээ одоо тэгэхээр одоо ингээрэй л гэдэг юм уу те. Гэхдээ тэрийгээ бас одоо шууд бүгдийг зассан гэж хэлж чадахгүй, мэдээж одоо ингээ багасгаж засаж одоо юу гэж тэрийгээ одоо хасаж явж байгаа. За тэгээд мэдээж шийдвэр гаргах эрх мэдлийг хаандаа өгсөн. За яг хаа маань өөрөө шийдвэрийг гаргадаг болсон цагаас эхлээд бид хоёрын харилцаа бүр шал өөр болсон. А тэгэхээр яг гэр бүлийн харилцаанд хүн болгон буруутай, хэн ч одоо юу гэдгийг заавал тэрний зөв тэ бүх талаараа тэрний зөв эсвэл бүх талаараа тэрний буруу гэсэн зүйл ерөөсөө байхгүй. А гэр бүл болгонд асуудал байдаг. А гэхдээ энэ асуудлыг харилцан ойлголцож иж тэ тэгж иж л одоо давж гарна гэдэг зүйлийг бол нэлээд ойлголоо. Тэгээд эмэгтэй хүн бол хатны суудал дээрээ суух нь бол хамгийн зөв байр суурь юм аа гэдгийг ойлгосон энэ дасгалжуулалтаас. А тэгээд хааны суудлыг хаандаа өгчихсөн. Одоо тэгээд тэр тэтэн мэтэн булаацалдахгүй хамаагүй. Тийм байгаа. А тэгээд бид хоёр бол одоо маш гоё үр дүнийг дүнд одоо ингээ хүрчихсэн. Одоо зүгээр л одоо энэ чинь 1 сар 20 хоногийн хугацаанд л яг одоо онлайнаар холбогдож тэ хоёр удаагийн дасгалжуулалт авч дөрвөн удаагийн онлайн уулзалт хийсэн. А тэгээд үүний дараа бол бид хоёр маш их үр шимтэй, маш их одоо үр бүтээлтэйгээр дуусгасан байгаа энэ юугаа дасгалжуулалтаа хөтөлбөрөө дуусгасан байгаа.